Улсын хөрлийн дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн гэмт хэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн барилгын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх асуудлыг Монгол улсын их хурл 2021 оны 5 дугаар сарын 13-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хорооны 2021 оны 24-р тогтоолоор хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Ц. Сандаг Очир ажлын хэсгийн гишүүдэд улсын хурлын гишүүн Г. Амар Төвшин, Х. Ган Хоёг, Л. Мөнхбаатар энэ учрал нар болон ажлын хэсэгт мэрэгж дарга зүүн тусалцаа үзүүлэх ажлын дэд хэсгийн бүрэлдэхүүнд холбогдох байгуулгын албан тушаалтнууд ажилласан болноо. Хөө энд байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зөвлөөрөөр нь хэлэлцсэн болноо. Хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Ж. Сүхбаатар Монгол улсад ажилладаг орон тооны бус зөвлөлийн тоо болон хуулийн төсөл батлагдсанаар нэмэгдэх төрийн албаа агчийн тоо төсвөөс гарах зардлын талаар улсын хурлын гишүүн Эс. Бямбуцогт гэмт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх ажилд зориулсан хөрөнгөний зарцуулалтын талаар болон иргэн аж ахуй нэгж байгууллагыг гэмт хэрэг зөрчлөлтөд тэмцэх ажилд оролцох боломжийг нэмэгдүүлэх олон нийтийн цагдаагийн ажлын үр дүнгийн талаар асуулт асууж хариулт авсан бол улсын хурлын гишүүн Б. Инхбаяр камер жуултын нэгдсэн стандарт чанарын талаар улсын хурлын гишүүн Иш Арднасад гэмт хэрэг зөрчлөлтөд тэмцэх ажилд иргэн хуулийн этгээдийн оролцоог нэмэгдүүлэхэд урамшууллын системийг ашиглаж хуулийн хэрэгжилтийг нэгмөр хангах талаар улсын хурлын гишүүн энэ учрал хуулийн төслийг хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөлтөд уялдуулах талаар тус тус санал хэлсэн болно. Ажлын хэсэг гэмт хэрэгээс урьдсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн хуралдах тоо, камерын ашиглалт, хяналт, хэвийн ажиллах нөхцөл, төслийн нэр томьёог жигжлэх тухай зарчмын зөрүүтэй 3 найруулгын шинжтэй 1 санал гаргасныг байнгын хорооны хуралдаанаар санал тусвар хэлэлцсэн зарчмын зөрүүтэй 2 санал найруулгын шинжтэй 1 саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бол зарчмын зөрүүтэй 1 саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиг болно. Улсын хурлын гишүүн Иш Арднасад хуулийн төслийн 1-р зүйлийн 2 дахь заалтыг иргэдийн аюулгүй байдлыг хангах зорилгоор нийтийн эзэмшлийн гудамж талбайд байрлуулах байрлуулан ашиглаж байгаа дүрс бичлэгийн техник хэрэгслийн бүрэн бүтэн байдал, хамгаалалтын аюулгүй байдал, хэвийн ажиллах нөхцөл боломжийг байнга бүрдүүлж ашиглах хамгаалах ажлыг энэ хуулийн 34-р зүйлд заасан иргэн аж ахуй нэгжээр урамшууллын системтэй уялдуулан хуулийн этгээдэр гүйцэтгэх гэж өөрчлөлт зарчмын зөрүүтэй санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг бол улсын хурлын гишүүн Эс. Бямбуцогт хуулийн төслийн 5-р зүйлийг хасах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар дэмжсэн болон дэмжээгүй зарчмын зөрүүтэй саналын томьёолол хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ гэмт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн барилгын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.